Амьдрал гэдэг бол эргээсээ хөдлөх гэж буй зав юм. Тэр завинд нэгэн тал суусан бол эргэн буцах эрхгүй бол. Харин нөгөө талын эрх хүрэхийн тулд бүхий л хүч чадлаа шахуун сэлгүүрдэж аз жаргал хүсч буй амьдрал дээр очих хэрэгтэй бол. Бидний суусан зав бусдын завтай адил байх боловч түүнийг сэлгүүрдэн нөгөө эрхт хүргэх явцад элдв бэрхшээл, аз завшаан, гуниг зовлон, хайр дурлал, хүмүүсийн харьцаа хувийн үзэл бодол гээд олон зүйл тохиолддог билээ. Энэ нь бидний далайн нөгөө эрхт хүрч аз жаргал дунбух явцыг заримдаа хурцсгаж, заримдаа саатуулан, заримдаа алгуурхан нэгэн жигд химнэлт оруулдаг. Хүн бүр суусан завиа хувь заяагаа болгон хүлээн авч явах үед бэрхшээл тохиолдох төдийд анх хөтөлсөн эрэг дээрээ буцаж очихыг хүсдэг. Эргээд очиход буцааж авдаггүй энэ эрэг бол бидний хүүхэд нас юм. Харин бидний зорж байгаа нөгөө эрэг бол хүний амьдралын төгсгөлийн эрэг бөгөөд бид энэ эрэг хүрэх гэж тэмүүлэн явахдаа бүхий л ухамсарт амьдралаа зориулж алдаа онооны дэнсийг тэнцүүлэн амьдардаг. Нэгэн завинд хамтдаа суусан нийгмийн давхар бүрийн хүмүүс нэг ертөнцийн, нэг нар, нэг сарны дор тэрхэн зүр амьдарч явахдаа хүн бүр өөрийн гэсэн үзэл бодлыг өөртөө шингэн хэлэх үг, хийх үйлдэлээрээ өөрөө өөрийгөө илэрхийлдэг билээ. Бидний хэнд ч хэлж байгаагүй, хэлж амжаагүй, хэлж чадаагүй, хэлэх гэж бодчих байгаагүй үг, үзэл санаа, үйлдэл, сэтгэл хөдлөл, сэтгэлийн илэрхийлүүд хизээ нэгэн цагт ил гарч бид үнийгээ бусадтай хуваалцах нь оюун ухаант хүмүүсийн хувьд бие биеэ ойлгох, хүндэтгэх, өөрөө өөрийгөө илэрхийлэх нэгэн боломж юм. Бид аав ээжийн хайртай нэгэн хүүхэд өсөж үндийн олон жилийн хойно энэ нийгмийн бие хүн болсон үед түүний сэтгэлийн ертөнцид нэвтрэн орж нууцлаг, заримдаа хаалттай байдаг чин сэтгэлийн яриаг сонсон суухтаа төсөөлж байснаасаа хайвгүй өөр хариултуудыг сонсдог. Тухай бүр хүндрэлтний агуу их баялаг амьдралын утга учирыг өөр өөрснийхөөрөө олж хардаг. Нэгэн завинд суусан бид нэг л эрэг дээр хүрэх учраас хин нэгнийхээ дотоод ертөнцийн сүрэн үнгийж түүнийг сонсох боломжийг олгох зүүн асуулт, зүүн хариулт нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Сайн мэцхэн та бүхэндээ бэлтгэн хүргэдэг 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Мөгднарим Солонгос улсаас Монгол улс руугаа бүрэн нэрхэд элчин сайд уулсан хүрэлцэн гэж олцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? Нэвтрүүлгээ эхлэхийн өмнө юуны түрүүнд бидний хүсэлтийг хүлээн авч энэхүү 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцож байгаа танд маш их баярлалаа. Харин намайг энэ хүн нэвтрүүлэгт урьж оролцож буй явдал талархал илэрхийлье. Би анх энэ нэвтрүүлгийн талаар сонсоод маш хөвгөлтэй бөгөөд сонирхолтой мэт санагдаж байсан. Өнгөрсөн хугацаанд олон төрлийн ярилцлагуудыг өгч байлаа. Тэдгээр ярилцлагууд бүгдээрээ жаахан албан ёсны бөгөөд нэг тийм хүнд сэдвүүдийн талаар байсан санагдаж байна. Гэтэл энэ нэвтрүүлэг болохоор намайг хувьхан талаас нь харуулах болохоор би өөрөө ч гэсэн өөрийгөө нэг гаднаас нь харах, эргэн харах тийм сайхан боломжийг олгосон нэвтрүүлэг мэт санагдаж байна. Тиймээс би маш сэтгэл өндөртэй энэ хүү нэвтрүүлгийн бэлтгэлээ хийж ирсэн. Ингээд бидний нэвтрүүлэг цаашдаа монгол хэл синхроноор танд хүрэх ёстой байгаа. Тэгэд өнөөдөрхөө нэвтрүүлгийг эхэлье. Таны хамгийн эхний асуулт маань таны нэр, нас, түүнээс гадна таны цусны бүлэг, биеийн өндөржин, таны эзэмсэн мэрэгжил юу гэдэг вэ? Анхны асуултаас эхлээд л их хөвгөлтэй эхэлж байх шиг санагдаж байна. Миний нэрийг Уусун гэдэг. Миний нас бол би шин 62 оных болохоор Солонгос насаар бол 53 настай гэсэн үг л дээ. Харин өндөр маань
өнөөдрийг хүртэл 171 сантиметр гэж ярьж ирсэн. Харин биеийн жингээ бол ер нь аль болох хилдэггүй болж заавал хилэх шаардлагатай гэвэл 80 кг бол давдаг гэж хэлмээр байна. Таны шашин шүтлгийн хувьд Бэйл хувьда шашин шүтлэггүй хүн л дээ. Харин манай эхнэр бол сүмд явдаг. Бас манай ээж маань буддын шашинтай хүн байгаа л да. Гэтэл манай гэр бүлээс А болон бит хоёр шашин шүтлэггүй. Таны гэр бүлийн танилцуулга. Би сая дурдсанчлан манай аав гэж хоёр маань амьд сэрүүн байдаг. Би эхээс дөрв үлээ, хоёр эрэгтэй, хоёр эмэгтэй хүүхдийн айлын хамгийн том хүн. Тэгээд эхнэртэй, мэдээж нэг эхнэртэй, мөн хоёр хүүтэй. Хоёр хүн маань хоёулаа эхтэй сургуулаа суралцаж байна. Дасрамт хэлэхэд одоогоор хамт амьдраагүй сургуулийнхан ойролцоо тусдаа амьдарч байгаа л да. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байна л да. Таны хувьд таны хэлэх дуртай үг ямар үг байдаг вэ? Ойр дотны хүмүүстэй хамгийн их хэлдэг үг бол хөгжилтэй сонирхолтой амьдарцгаая гэдэг үг л дээ. Ажил төрлөө хийх, аль эсвэл хин нэгэнтэй уулзаж харилцах гэд бүхэл хийж буй зүйлүүдэд өөрө дурлаж сонирхож ажиллавал аянда тухайн ажил маань өөрө зугаатай сонирхолтой болоод ирнэ гэж боддөг юм. Заавал анханасаа сонирхолтой ажиллах хайцгах гэсэн үг бол биш. Ер нь тиймэрхүү сэтгэлтэй байвал хийж буй ажлууд хин нэгэнтэй уулзаж харилцах гэд бүхэл зүйлээ тиймч хүндрэлтэй биш болоод ирнэ гэж боддог. Тиймээс би байн хөгжилтэй сонирхолтой амьдарцгаая гэж их ярьдаг. Таны дуртай зүйл хобби юу вэ? Дандад тэгж их дуртай зүйл хобби гэд хэлчих зүйл байхгүй боловч. Гэхдээ цаг гарах болгонд хийх дуртай зүйл бол кино үзэх. Кино үзснээр би өөр өөрийн биеэр туулж мэдэрч үзээгүй тийм зүйлүүдийг харж мэдэрч болно. Мөн хийж үзхийг амьдэрч үзхийг хүсэж байсан тийм амьдралуудаараа амьдэрч үзэж болно гэж боддог. Тийм альва зүйлүүдийг шууд бус утгаар нь туршиж үзэж болдог давуу талтай гэж боддог юм. Бас нэг төрлийн миний дуртай зүйл бол гольф тоглох. Санаагар болдог бол амралтын өдөр болгоноор гольф тоглохыг хүсдэгч Монголд ирээд олон төрлийн ажлууд авахцаа цаг зав багтай тул сайн тоглож чадахгүй л байна. Гэхдээ манай нэг ажилд нь надад хандаж хэлсэн үг санаанд бууж байна. Над шиг гольф тоглох дуртай, амралтын өдөр болгон гольф тоглодог хэрнээ над шиг тоглох ур чадвар нь дээшилдэг хүнийг анхаарлаа гэж байна. Ер нь бол би зөвхөн тэр гольф тоглохоос гадна бусад хүмүүстэй уулзаж гольф тоглоод дараа нь хамт хоол идэх, арх уух гэх мэтэр цагийг хөгжилтөд өнгөрөх дуртайгийн халдаа. Таны бүр багтаа таны хүсэж мөрөөдөж байсан мэрэгжил ямар мэрэгжил байдаг вэ? Үнэн дээ. Би ингээд эргээд бодоход би баг байхдаа ямар нэг тийм ийм хүн болно гэж бодож байгаагүй юм шиг байна. Таны одоогийн эзэмсэн мэрэгжлийг эзэмшиж явахд таны эцэг гэхийн оролцоо хэрэг байсан бай. Үнэн дээ бол энэ мэрэгжлийг сонгохдоо нэг тийм их энгийн байдлаар сонгоход хүрсэн л дээ. Бид их сургуульд орох үед анги сонгоод ордог биш, салбар салбраараа хамт ордог байсан. Тэр нь юу гэсэн үг вэ гэхлээр жишээ нь нийгмийн ухааны ангид нийт 10 анги байлаа.
Улс төр судал, эдийн засаг, гадаад харилцаа гээд мөн гадаад худалдаа нийгмийн ажилтан зэрэг 10 анги хамт хичээл ордог байсан. Тэгээд 2-р курс дэвшэхдээ үндсэн ангиа сонгодог байлаа. Гэтэл би ч бас 2-р курс дэвшээд анги сонгох болсон. Манай эмэгтэй дүү хажуунаас улс төр судал гэхээс илүү гадаад харилцаа гэх юм бол сонсоход их аятайхан сонсогдох юм шүү гэж хэлсэн. Уггүй магадгүй охтуудад их таалагдах байх, охтуудаа танилцахад амархан гэсэн болохоор нь л би шууд гадаад харилцаа дипломатын ангийг сонгож байсан юм байна. Тэгээд гадаад харилцаа дипломатын ангид ороод 3 жил гаруй суралцаад төгсөх болсон. Мэдээж ямар нэгэн газар ажилд орох хэрэгтэй байдаг. Тэгээд бодож үзсэн чинь зүгээр нэг хувийн компанид ажилд орохоос илүү болж өгвөл төрийн албанд, төрийн үйлчилгээний ажилд орвол дээр юм биш үү гэсэн бодол төрсөн. Бас тэгээд гадаад харилцаа дипломатын ангийг төгссөн юм чинь гээд гадаад харилцааны төрийн албаны шалгалт гээчийг өгөх болсон. Хэрвээ би хуулийн анги төгссөн бол эрх зүйчийн шалгалт өгөх байсан байх. Эдийн засгийн анги төгссөн бол төрийн захиргааны шалгалт гэж байдаг. Түүнийг өгөх байсан байхаа гэж боддгийн. Тэгээд бодохоор би энэ мэрэгжлийг сонгохдоо энэ мэрэгжил өөр ямар мэрэгжил болох талаар ер нь онцгийн мэдлэг мэдээлэлгүй зүгээр л тохиолдлоор сонгосон болов даа гэж би боддгийн шүү дээ. Энэ мэрэгжлийг сонгоцоод та би ер нь ямар мэрэгжил сонгоч вэ гэдэг тийм харамсч байсан үе байна уу танд? Үнэндээ тийм бодол хэд хэдэн удаа төрж байсан юм байна. Ер нь энэ дипломат алба гэдэг бол өөрийн улстай ажиллаж амьдрахаас илүү үргэлж гадаад улс орнуудад ажиллаж амьдрах шаардлагатай болдог. Тийм онцлогтой байдаг. Тийм болохоор гэр бүлээсээ ээж аваасаа хол амьдрахаас гадна найз нөхөдтэйгээ холбоо барихч хэцүү тийм байдаг болохоор зарим үед би хэрэггүй энэ мэрэгжлийг сонгож таа гэж бодож байсан. Ялангуяа үгүй Монголд ч гэсэн гэр бүлийн харилцаа их ойр дотн чухал байдагтай адил манай Солонгос улсын хувьд ч гэсэн айлын том хүүгийн хувьд өөр юм гэсэн үүр за мөн өндөр харилцаг байдаг л да. Эцэг гэхээ асарч хамгаалах ч юм уу дүү нараа харж хандах гэдэл. Гэтэл миний хувьд эцэг гэхээ асарх нь битгий хэл хамт амьдрах ч бололцоо хомс муу байдаг гэх мэт шалтгааны улмаас хэрэггүй энэ мэрэгжлийг сонгож дээ гэх бодол төрдгөл байсан. Энэ мэрэгжлийг сонгоогүй байсан бол арай өөр амьдралаар амьдрахч байсан юм билүү гэсэн бодол бас төрж харамсаж байсан үе бол би. Стресс гэдэг нэг зүйл байгаа. Хэрв та стрессэнд орвол тэр стрессийг яаж тайлж? Миний өөрийн зан өөрөө жаахан өөдрөг үзэлтэй хүн учраас стресс давтах нь багалдаа. Гэхдээ ажлын шаардлагаар хаяа стресс авахгүй байна л да. Хэрв стресс авсан тохиолдолд тэрхүү нөхцөл байдлыг аль болох хурдан мартах гэж оролддог. Би бага байхдаа сонсож байсан үгнүүдээс одоо хүртэл мартдаггүй нэг үг байдаг юм. Тэр нь юу вэ гэхлээр хүнд өгөгдсөн хамгийн сайн ур чадваруудын нэг бол мартах чадвар юм гэсэн үг л дээ. Тиймээс олон төрлийн өөрт тохиолдсон гунигтай онцгүй үйлдэлүүдийг зүгээр л үргэлж зүрх сэтгэлдээ тээж явна гэдэг бол өөрт хийгээд өрөөлдөж гисэн ямар нэгэн тустай зүйл биш юм шүү дээ. Тиймээс би онцгүй зүйлүүдийг аль болох хурдан мартах гэж оролддог. Тэхийн тулд би хаяа ойр дотныхоо хүмүүстэй ганц нэг зуу татахгүй байдаг. На таам чүлмөнё. Таны ойр дотны хүмүүс таныг ямар зан чанартай гэж тодорхойлдог вэ? Би сая хэлсэн. Би өөрийгөө бол их тийм өөдрөг зан чанартай гэж боддог. Харин би ойр дотны хүмүүсээс их сонсдог үгнүүд бол намайг хөдөлгөөнтэй,
цайлган ямар нэгэн дэг жайг дүрм журмд баригддаггүй гэх мэт санагдаж байна. Би анх элчин сайд болсныхаа дараа элчин сайд гэдэг албан тушаал нь өөрөө жаахан улс хуртай тийм албан тушаа. Тиймээсээ тиймэрхүү байдлаар бие авч явах ёстой гэж бодож байсан л да. Гэтэл угаасаа миний зан чанар өөрөө тис ондоо болохоор өнөөдөр их хүртэл зүгээр л өөрийнхөө ямар байсан тийм байдлаар л явж ирлээ. Тийм болохоор ч юм уу би заримдаа хинэгнээс элчин сайд гээд ямар нэгэн байдлаар ёс журам дэг жаяг энтер гээд байдгүй хээгүй хамаагүй гэсэн тийм өгнүүдийг хаяа сонсохгүй байдаг. Манай хоёр улсын хооронд визгүй болно гэдэг асуудлыг эртдэр үеэс ялж эхэллээ л дээ. Тэгэхээр таны бодлоор энэ асуудал хэзээ шийдэл олох вэ? Ер нь тэр визний асуудал гэдэг өөрөө хоёр улсын хоорондын харилцааны хөгжилд хамгийн чухал зүйлүүдийн нэг. Тийм болохоор манай элчин сайдын яамны зүгээс өнгөрсөн хугацаанд виз олгох журмыг хөнгөрүүлэх арга хэмжээг олон удаа авч хэрэгжүүлж ирсэн. Сүүлийн 2 жилийн хугацаанд нийт 4 удаа виз олгох журмыг хөнгөрүүлсэн байдгийн. Хамгийн сүүлд энэ жилийн 4 сард виз олгох журмыг өөрчилж хөнгөрүүлсэн байгаа. Үүнээс хойш виз авах хүсэлт гаргасан иргэд ба визний олголт маш ихээр нэмэгдсэн л дээ. Миний одоо санаж байгаагаар бол энэ жилийн 8 сарын байдлаар нийт Солонгос улсын виз авсан иргэдийн тоо 32 мянгад хүрсэн. Энэ нь өнгөрсөн жилийн мөн үеийнхтэй харьцуулахад 60% нэмэгдсэн үзүүлэлт юм. Тэр хэмжээгээр монголчуудын хувьд виз авах нь харьцангуй амар хялбар болсон гэсэн үг юм. Сая таны хэлсэн тэр визгүй болох асуудал бол бидний хувьд ч гэсэн гол анхаарлын төвд байгаа асуудал л да. Энэ боломжийг ашиглаад яг энэ цаг мөчид Монголынхан хүндэт үзэгчдэд нэгэн зүйлийг хэлмээр байна. Виз олгох журмыг хөнгөснөөс хойш маш олон иргэд Солонгос улсын визийг авсан. Гэтэл үүнээс үүдэд нөгөөх хууль бусаар оршин суух асуудал дахин гарч ирч байна. Үүнтэй холбогдуулан одоо манай элчин сайдын яам болон хоёр улсын гадаад хэргийн яам, Солонгос улс дахь Монголын элчин сайдын яам гэх байгууллагууд харилцан ярилцаж асуудлыг хэлэлцэж байна. Мэдээж одоо яг хизээгээд хэлчих боломжгүй боловч эдгээр хууль бусаар оршин суух харлах асуудал тодорхой хэмжээнд багассан тохиолдолд одооноос харьцангуй хөнгөлөлттэй хялбар байдал руу шилжих болов уу гэж бодож байна. Манай талаас сүүлийн үед голчлон судлаж байгаа нэг зүйл бол олон удаагийн урт хугацаатай визийг аль болох олноор гаргах явдал юм. Ийм байдлаар баг багаар ахиад байвал хоорондоо визгүй зорчдог хэмжээнд бидний харилцаа хөгжих байхаа гэж бодож байна. Таны хамгийн дуртай спорт ямар спорт вэ? Сая би өөрийн хоббины талаар ярихдаа гольф тоглох дуртай гэж хэлсэн. Бас миний нэг дуртай спорт бол бильярд юм. Харин үзэх дуртай спорт маань болохоор хөлбөмбөг болон бейсбол хоёр байдаг. Таны хамгийн үнэт зүйл юу вэ? Энэ асуулт өөрөө надад үнэхээр чин сэтгэлийн тим эргэлзэг төрүүлж байсан асуулт л да. Тэгэд бодож үзсэний эцэст би өөрөө юм байна гэсэн хариултыг олсон. Надад өөрт маань хамгийн үнцэнтэй зүйл бол би өөрөө юм байна гэсэн үг. Учир нь би өөрөө их чухал учир ажил төрлөө хийхдээ хэн нэгэнтэй уулзаж харилцаа үүсгэхдээ хэн нэгэн хөндлөнгөөс намайг үнэлж хэлэх гээд бүхий л зүйлүүдэд би их анхаарал хандуулдаг юм шиг байна. Би өөрөө өөртөө их чухал учир миний талаарх бусдын дүгнэлт сонсогдож буй яриануд надад их чухлаар мэдрэгддэг юм болов уу? Тийм болохоор би ямар нэгэн ажилд хүмүүсийн хоорондын харилцаанд чин сэтгэлээсээ хандах гэж их хичээж ажиллаж та өөрөө өөртөө хизээ хамгийн их таалагддаг байна.
Сая миний хэлсэн үгтэй их холбоотой л доо. Би өөр өөртөө чухал учир. Бусад хүмүүсийн миний талаарх бодол дүгнэлт надад их чухал. Тиймээс бусад хүмүүс миний талаар сайн сайхан үг хэлж байх үед би өөрөө өөртөө их таалагддаг. Өөр үгээр хэлбэл бусад хүмүүс миний талаар сайн амтай байвал тэр хэмжээгээр би бусдын төлөө сайн сайхан үйлс хийсэн байна гэсэн үг л дээ. Албан тушаалыг дагаад алдар хүнд мөнгө ирдэг болов? Би хувьдаа албан тушаал болон мөнгө хоёрын хооронд ямар нэгэн шууд харилцаа хамаарал байхгүй гэж бодож байна. Мөнгө гэдэг зүйл бол яаж болохоос илүү яаж өрөх вэ гэдг нь илүү чухал юм болов уу? Тэгэхээр албан тушаалтай шууд холбоо хамаарал байхгүй. Харин мөнгийг юунд үрж байна вэ гэдгээс хамаарат бусад хүмүүсээс авах үнэлгээ өөрчлөгдөж болно гэж бодож байна. Та хэр их шүүмжлүүлдэг хүн бэ? Таныг шүүмжлэхэд та хэр хүлээж авдаг вэ? Шүүмжлүүлэх гэхээсээ илүү бусдын үгийг аль болох хүлээж авах гэж оролддог. Би өөрөө аль болох нээлттэй байхыг хүсдэг хүн гэж түрүүн хэлсэн. Харин зөв эрүүл сэтгэлгээний үндсэн дээр ургаж гарсан альваа санал шүүмжлэлийг хүлээж авахыг хичээдэг. Мөн тэглээгээд надаас өөр санал санаачлах ихш гэсэн буруу байна, өөр байна гэд орхиод байдаггүй. Тал талдаа надаас өөр үзэл санаатай хүмүүсийн хувьд аль болох ярилцаж тайлбарлах, ойлгуулах тэгэд болохгүй ямар нэгэн дундын гарцыг хайж олох гэж чармааж ажилладаг. Таны дуртай дуу ямар дуу вэ? Хамгийн дуртай дуу. За, дуртай дуу гэвэл надад хэд хэд бэ? Одоо санаанд орж байгаа нь хоёр дуу байна. Хоёулаа л солонгос дуу л да. Нэг нь My Way гэдэг дуу. Pop дуу биш л дээ. За, бас нэг дуу нь бол Том Банжан гэдэг дуу байна. Тэр My Way гэдэг дууны үг нь ямар ч хүнд хэцүү байлаач гэсэн шантарч буцалгүй дахин босоод дахин өөрийн явх замаараа урагшлах хэрэгтэй гэсэн тийм утга талтай. Харин нөгөө Тун Банжа гэдэг дууны хувьд бол Тун Банжа гэдэг үг маань өөрөө англиар партнер гэсэн үг л дээ. Мэдээж хүн болгон өөрийн энэ амьдралдаа хамт туулах партнер буюу хамтрагчтай байдаг гэсэн утгатай. Тиймээс энэ хоёр дууны үг нь надад их таалагддаг тул их дуртай байдаг юм. Тэгээд би караоке орох юм бол энэ хоёр дууг хамгийн их дуулдаг. Том Банжа дуугийн хувьд бол солонгос улсад ажиллаж сурч хөдөлмөрж байгаа монгол хүн бүрийн мэддэг дуу байгаа. Тийм гэж үү? Та ч бас мэддэг гэж үү? Миний нэг асуудал бас энэ л дээ. Сүүлийн үеийн шин дуунуудыг сурч чадахгүй. Олон жил л энэ хоёр дууг дуулж байна л да. Тэгээд хүмүүстэй найзуудтай хамт караоке орвол хүмүүрийн дуулдаг дуунууд нь мэдээж өөр өөр байдаг шүү дээ. Таны хамгийн ажиглалтай байсан үе хэзээ вэ? Тийм ээ. Би түрүүн яриандаа хэлж байсан. Манай улс боловсролын өрсөлдөөн маш ширүүн тийм улс л да. Тэгэд бодохоор би анх их сургуульд элсэн орох шалгалтандаа тэнцсэн тэр мөч. Бас нэг нь бол дипломат албанд орох шалгалтандаа тэнцсэн тэр цаг мөчүүдэд хамгийн аз жаргалтай байсан болов уу да гэж энэ цаг мөчөд бодогдож байна. Яг гэвэл би бас өөрийн амьдралыг
зүгээр нэг өнгөрүүлээгүй юм байна гэсэн батлагаа нотлогоо тэр шүү дээ. Гэхдээ л өнгөрсөн үе маань тэр чигээрээ л ажиргал бах тийм ээ. Тийм ээ тийм. Тэгэлгүй яах вэ? Та зөвхөн өөртөө зориулаад нэг сард хэдийн хэмжээний мөнгө зарцуулж байна? Мөнгөний тооны хувьд бол чигэд биш болов уу? Би төрүүнээс хойш нэг үгийг их хэлж байх шиг байна. Би архны мөнгөнд ер нь архинд л хамгийн их мөнгө зарцуулдаг юм болов уу? Бас гольф тоглох дуртай учраас гольф тоглоход зарцуулдаг мөнгө хамгийн их байдаг болов уу? Дараагийн ээлжинд би хуваараа бас их суралцах, өөрийгөө хөгжүүлэхэд ордог мөнгө гэж байгаа. Эдгээр зорилгоор зарцуулж байгаа мөнгийг л өөртөө зориулж зарцуулж байна гэж үзэж болох болов уу гэж бодож байна. Та хамгийн анх уулзсан хүн ээ? Ханаас нэхэлж харддаг бай. Ямар ч л байсан нүд болон нүрийг хамгийн ихээр харах болов уу? Мөн түүнээс гадна нөгөө хүнийхээ ярьж байгаа байдал, за мөн бусдыг хүндэтгэж байгаа байдал зэргийг их харах болов да. Ягаад гэвэл Солонгос улс маань ёс заншил, ахмадыг хүндэтгэх зэргийг их чухалчилж үздэг тийм соёлтой улс шүү дээ. Тийм болохоор би өрөөч гисэн би авч явахдаа тэдгээр зүйлүүдэд их анхаарлаа хандуулад байдаг юм шиг байна. Мэдээж тийм болохоор бусад хүмүүстэй анх уулзахдаа ч гэсэн тэр талыг нь л төлхөө анзаардаг юм болов уу? Энэ асуулт маань надад их сонирхолтой байлаа л да. Яагаад вэ гэхээр энэ нэвтрүүлэгт маань 100 асуулт 100 хариулт гэдэг нэвтрүүлэгт маань маш олон зочид орж байсан. Орж исэн зочид маань бүгд монгол хүмүүс эсвэл энэ асуултыг асуухаар хэн бол нүд гэж хариулдаг байлаа. Тэгэхээр өнөөдөр Солонгос хүмүүс бас энэ нэвтрүүлэгт ороод ичин сайт маань нүд гэж хариулж байгаа нь адилхан санагдаж байна. Та бусдыг өөртөө юугаараа татдаг гэж боддог вэ? Би түрүү хэлсэн дээ. Миний зан өөр ямар нэгэн дүрм журм хим маяг гих мэт зүйлүүдэд захирагтаад байдгүй. Энгийн чөлөөтэй л тоо. Тиймээс бусад хүмүүстэй их чөлөөтэй энгийн байдлаар харьцдаг. Тийм болохоор миний энэ зан чанар маань нөгөө хүндээч гэсэн тийм чөлөөтэй таатай мэдрэмжийг төрүүлж байдаг юм болов уу гэж бодож байна. Бас би бусдын оронд өөрийгөө тавьж бодож үзэх гэж оролддог л тоо. Жишээ нь ямар ч нөхцөл байдал үүслэ гэж бодоход би тэр хүний оронд байсан бол яах вэ? Ямар нэгэн зүйлийг хийх ёстой боллоо гэхэд хэрвээ би байсан бол яаж хийх байсан бол гэдэг чи юм уу? Тийм байдлаар бодож үздэг. Нэг үгээр хэлбэл бусад хүмүүсийн намайг аль болох хүндэтгэх тийм байдлаар байхыг их хичээдэг дээ. Та хэр эртч хүн бэ? Би ер нь шөнөөр их ажиллах дуртай хүн л дээ. Би өдрийн туршид хамгийн аяд тухыг мэдэрдэг цаг бол шөнийн 12 цаг. Магадгүй шөнийн 1 цаг ч юм уу. Би ихэнхдээ шөнийн 2 цагт бол унтдаг. Тэр үед би хамгийн ихээр аяд тухтай байдлыг мэдэрдэг. Учир нь шөн дунд болохоор миний бодлоор шүү дээ бүхий л дэлхий ертөнц чимээ анергүй байхын зэрэгцээ тэр цагт би унтаагүй байх юм бол бусад хүмүүсийг бодвол цагийг илүү ашиглаж байгаа мэт сэтгэлж төрдөг юм. Тийм болохоор миний нэг дутагдал бол өглөө эрт босч чаддаггүй. Миний хамгийн дургүй зүйл бол өглөөний уулзалт. Бас өөрийн дээд албан тушаалын хүнтэйгээ хамт гадагшаа ямар нэгэн ажилд явлаа гэж бодоход өглөө эрт уулзаад явна гэдэг ч юм уу тийм зүйлд би их дурггүй. Яагаад гэвэл би тэр цагт унтмаар байгаа болохоор. Гэтэл би Монголд ирснээс хойш нэг сонирхолтой зүйлийг мэдрэх болсон. Тэр нь юу гэхээр
би арай эрт босох болсон явдал та. Яагад гэхлээр Улаанбаатар хот маань Сөүлэг бодвол далайн төвшнөөс дээш их өндөр. За бараг 1300 метр гэж би сонссон байна. Тийм болохоор өглөө эрт нүд аяанда нээгдэт байгаа юм болоо да гэж боддог. Би Сөүлд байхдаа орой унтдаг боловч оройтж босдог болохоор эцсийн дүнд унтах цаг маань бусад хүмүүстэй адилхан байсан боловч харин Монголд ирснээс орой унтж эрт босох болсноор бусад хүмүүсийг бодвол арай баг унтаад байгаа. Тэгээд зав загаараа өдөрч гисэн жаахан унтах замаар нойрон авч байна. Таны нэг өдрийн төлөвлөсөн бүх ажлууд тэр өдрөө амжиж гинүү? Миний гол баримтлагдах зарчим бол огт битгий хойшлуул гэдэг зүйл. Би Сөүлд төвдөө ажиллаж байхад зарим дэд албан тушаалын хүмүүс шийдвэрээ их хойшлуулах тохиолдол гардаг байсан л да. Гэтэл тэр хүний доор яг тухайн ажлыг хийж байсан хүний хувьд нэлээдгүй хүндрэлтэй асуудалтай тулгарч байсан. Тэдгэрийг өөрийн биеэр туулж хараад түүнээс гоо шийдэх асуудал байвал огт хойшлуулах хэрэггүй гэсэн зарчим суусан. Би бас ажилчд таач хэлдэг. Өдөрт нь дуусгаж болох ажлыг өдөрт нь дуусгаж байцгаая гэж. Шийдвэрлэх, хийх ажлууд хураагдах тусам улам ахиц гарахгүй хүн болгонд л хэцүү болж эхэлнэ. Тиймээс болж өгвөл ажлуудаа хурдан хурдан шийдэж дуусгаж байх ёстой гэдэг маань миний үндсэн бодол доо. Та маш их сэтгэл хөдлсөн үедээ сэтгэл хөдлөлөө яаж илэрхийлдэг вэ? Би сая хэлж байсан та би өөрөө бусад хүмүүсийн миний талаарх сэтгэгдэл үнэлгээг их чухал гэж боддог болохоор хин нэгэнд шууд сэтгэл хөдлөлөө илэрхийлж хэлдэггүй. Жаахан тойруугаар шууд усаар өөрийн сэтгэл хөдлөлөө илэрхийлэн хэлдэг. Мэдээж тийм байдлаар илэрхийлсэн миний санааг сайн ойлгон хүлээж авахгүй бол шууд хэлж ярьдаг. Тэгээд бид өөрийн ойр тойрны хамт ажилладаг хүмүүстэй миний сэтгэл санаа ямар байдалтай байгааг урьдчилан мэдэж болохоор хэлсэн нэг зүйл байдаг л да. Би зүгээр тухайн хүний нэрийг дуудвал би маш сэтгэл санаа таатай тогтун байгаа гэсэн үг. Харин овг ба нэрийг нь бүхлээр нь дуудвал би баг зэрэг ууралсан сэтгэл санаа таагүй байгаагийн шинж. Мөн овг нэрийг нь бүхлээр нь дуудахын зэрэгцээ тухайн хүний ажил албан тушаалыг нь хамттан дуудвал би сэтгэл санааны хувьд маш таагүй байхын зэрэгцээ их ууралсан байна гэсэн үг. Тэр нь би тухайн үед сэтгэл санааны хувьд ямар байдалтай байгааг бусад хамт ажилладаг хүмүүс урьдчилан мэдэж болох нэг төрлийн хамгаалтын арга хэрэгсэл гэх үүтэй. Бас би одоо ямар байдалтай байна гэдгийг ойр тойрны хүмүүс маань мэдэж ойлгож өгөхийг хүссэн нэг хүсэл маань энэ л дээ. Та хайртай хүндээ байнга хэлж чаддаг гэж хэлхийг хүсдэг тэр үг юм уу? Манай Солонгос улс нь эрт дээр үеэс эхлээд эцгийн эрхт ёс дамгайлсан улс байсан болохоор эрх хүн, эрхтэй хүн гэдэг бол өөрийн сэтгэлийн хөөрлөө хамаагүй илэрхийлж болохгүй. Эрх хүн галтгоонд орж болохгүй. За мөн эрхтэй хүн хоол амттай амтгүй байна гэх мэтээр хэлж ярьж болохгүй гэж сонсож өссөн. Эдгээр үгсүүдийг сонсож өссөн учраас би ч өөрийн их нэртэй тэр болгон хайртай баярлаа гэх мэтийн үгийг хэлж байгаагүй юм шиг байна. Тэгэд бодохоор их нэртэй тэгж хэлж чадаагүй дээ сэтгэл зовж явдаг. Эхнэр маань чихэндээ миний ийм байдлаас болоод жоохон гомддог байсан гэх боловч одоо хамтдаа амьдраад 25 жил орчим болоод ирэхээр эхнэр маань ч миний энэ байдалд дасан зохицоод одоо бол энэ мэт асуудлаас болоод үг зөрөх байдал нь багассан. Та битрэний нэвтрүүлгийг таны гэр бүлийн хүн үзээ сууж байгаа. Тэгэхээр та гэр бүлийнхээ хүнд хандаж юу гэж хэлмээр байна? Гэхдээ заавал
гэртээ ч сайн хэлдэггүй байж иймэрхүү олон нийтийн телевизээр дамжуулж хэлэх шаардлагагүй болов уу гэж бодож байна. Та дурлалтаа шаналаад үйлж исэн үү? Харас болж шантарч үйлж байсан гэхээс илүү одоо манай эхнэр маань ч гэсэн сайн мэднэ л дээ. Би эхнэртэйгээ уулзрахаас өмнө өөр нэг бүсгүүтэй суух бодолтой байсан. Гэхдээ хүний заяаны хань гэдэг зүйл тустай байдаг болохоор тэр бүсгүүтэй би сууж чадаагүй л дээ. Тиймээс хайраас болж шантарч үлж үзээгүүч гэсэн нэгэн сайхан бүсгүүтэй ханилж суух талаар бодож байсан. Мөн тэр бүсгүүгээс салаад сэтгэлийн хувьд бол шаналж байсан тийм үе бол байгаа. Танд таагүй хүмүүс хэр олон байдаг вэ? Үнэндээ бол би хүмүүстэй харилцахдаа аль болох тухайн хүнийг хүндэлж хүлийн зөвшөөрч харьцах гэж бодож байдаг боловч ажлын шаардлагаар зарим үед тэгж чаддаггүй үе бас их байгаа гэж бодож байна. Тиймээс би хувьдаа бусад хүмүүс миний талаар таагүй үнэлгээ дүгнэлт өг сөрөг сэтгэлдтэй байх явдлыг аль болох багасгах юмсан да гэж их хичээж байна да. Таны анхны цалин хэд байсан бэ? Тэгээд та тэр мөнгийг хэрхэн яаж зарцуулсан бэ? Би гадаад хэргийн яаманд ажилдраад анхны цалингаа авч байсан. Тэр маань 1985 онд авч байсан санагдаж байна. Тухайн үед солонгос мөнгөөр 300 мянган вон байсан. Одооны ханшаар хэд болохыг би сайн хэлж мэдэхгүй байна л да. Гэхдээ тухайн үед би оюутан байхдаа сард зарцуулдаг байсан мөнгө ямарч байсан? 300 мянгаас их байсан болов уу? Тухайн 1985 оны үе гэдэг бол манай солонгос улсын төрийн албан хаагчдын цалин их бага байсан үе л дээ. Солонгос улсад нэг тогтсон ёс заншил байдаг. Анхны цалингаа авбал эцэг эхтэй баярлсан сэтгэлээ илэрхийлж дотор хуц авч өгдөг тийм ёс байдаг. Би ч бас дотор хуц авч өгч байсан санагдчих байна. Тэгээд үлдсэн мөнгөө найз нөхөдтэйг уулзсан ари хууц суухад зарцуулж ирсэн болов. Улс төр гэдгийн үгийг та цөөн хэдвүүгээр тодорхойлвол юу гэж хэлэх вэ? Би улс төр гэдгийг ард иргэд болон төр хоёрын хоорондын зөв ойлголцол ба чөлөөт харилцаа гэж боддог. Хоорондын зөв ойлголцол, чөлөөт харилцаа гэдэг нь зүгээр нэг харилцсан яриа биш. Нөгөө талын санаа бодлыг хүндэтгэж хүлээн зөвшөөрөх байдлаар хийгддэг нэг төвчний эргэтгэж харилцаа юм л да. Ийм ард иргэд болон төр хоёрын хоорондох нэг төвчний эргэтгэж харилцаа нь өөрийн улс төрийн гол үндсэн нь болов уу гэж бодож байна. Та бол дипломатч хүн байгаа. Тэгэхээр дипломатч хүн ямар зан чанартай байх ёстой юм бэ? Тийм ээ, ингээд би бараг 30 жил орчим гадаад харилцааны салбарт ажиллаж ирлээ. Тэгэд эргээд бодоод үзэхэд гадаад харилцаа, дипломат албанд ажилладаг хүн өргөлж шинэ орчин нөхцөлд ажиллах, шинэ соёлыг хүлээн авах, шинэ хүмүүстэй уулзах ийм шаардлагууд үүсч байдаг. Тэгэхээр эдгээр шинэ нөхцөл байдалд ажиллах, амьдрах нөхцөл шаардлагуудыг тухайн хүн маань өөрөө хүлэн авч чадахгүй бол их л хэцүү байх болов уу гэж бодож байна. Тиймээс дипломат албанд ажиллаж байгаа хүн маань өөрөө аль болох бүх зүйлд нээлттэй хандаж шинэ соёл, шинэ орчин нөхцөл, шинэ хүмүүсийг чөлөөтэй хүлээн авч
чаддаг байх хэрэгтэй болов. Ингээд бодоод байхад дипломатч хүн гэдэг зан чанарын хувьд жаахан чөлөөтэй, нээлттэй, нөхөрсөг байх нь илүү зохих юм болов да гэж надад бодогдож байна. Та өөрт тохиолдсон чухал үйл явдлаа бичиж тэмдэглэж авдаг уу? Дараа нь тэгээд тэр бичиж тэмдэглэж авсан зүйлээ эргэж үздэг үү та? Би дипломат албанд ажиллаад 30 жил болох хугацаанд маш олон үйл явдал тохиоч байлаа. Гэтэл одоо миний нэг харамсаж байгаа зүйл бол юмыг бичиж тэмдэглэх зуршил суугаагүй явдал та. Тэдгэр зүйлүүдийг бичиж тэмдэглэж байгаагүй дээ. Үнэхээр харамсдаг. Тиймээс телевиз үзэж байгаа үзэгчдэд хандж хэлэхэд та бүхэн альва зүйлийг бичиж тэмдэглэх дадал зуршлыг өөртөө хэвшүүлээрэ гэж хэлмээр байна. Энэ бол үнэхээр миний амьдралаас урган гарсан тийм бодит зөвлөгөө юм шүү гэж хэлмээр байна. Ижил хүстэн хүмүүсийн талаар таны бодол. Асуулт маань гинэт өөрчлөгдөж байх чинь. Миний хувийн амьдралтай холбоотой асуудлууд асууж байгаа л гинэтэн. Би тэр ижил хүйстэн хүмүүсийн талаар бодож байсан зүйл бол үнэхээр байхгүй юм аа. Үнэндээ бол байх ёстой болон байх ёсгүй гэх мэтэр бодож байсангүй л дээ. Мэдээж миний ойр хавьд маань тийм зүйлийг харж байсангүй. Миний хийж буй ажил тааж онцгийн хамааралгүй зүйлэл болохоор тэр асуудлын талаар тусдаа бодож байгаагүй юм шиг байна. Гэхдээ ижил хүйстэн гэж дуудагддаг тэр хүмүүсийн өнцгөөс харвал энэ ч бас тэр хүмүүсийн нэгэн эрх юм болов. Тэр хүмүүсийн сонгосон сонголт. Тиймээс тэр асуудлын талаар би тэр хүмүүсийн сонгосон сонголт учраас тэр сонголт нь бас тодорхой хэмжээгээр хүлээн зөвшөөрөгдөх ёстой гэж бодож байна. Таныг бурхан юунд зориулсан бүтээсэн бол? Би энэ насанда хүний биеийг олж төрсөн нь урд насанда сайн үйлс их хийж байсных юм болов уу гэж боддог. Дараагийн төрөлдөө ямар төрхтэй байхыг хэлж мэдэхгүй боловч одоо надад өгөгдсөн энэ цаг хугацаанд аль болох сайн зүйлүүдийг ихээр хийх нь надад өгөгдсөн бас боломж юм болов уу гэж бодож байна. Ямар нэгэн шашны үзэл суртал бас зүгээр л энгийнээр бодож үзэхэд би хүн болж төрсөн нь тийм нэг учир шалтгаан байга. Дараа нь юу болохыг хэлж мэдэхгүй ч гэсэн өөрийн ойр тойрны хүмүүстэй тус болсон тийм сайн сайхан ажлуудыг хийж байх хэрэгтэй юм болов уу гэсэн бодол төрж байна да. Таны үг хэр хүчтэй вэ? Төрөнд би хэлж байсан. Манай улс эцгийн эрхт ёсод авангаа байж ирсэн улсын хувьд айлын том хүүгийн байр суурь их онцлогтой давмгаа эрхтэй байдаг л да. Би өөрөө айлын том хүү учраас гэр бүлийн хүрээнд миний үг яриаг жаахан сонсдог тал да. Анх харин ажил алба хамт ажилладаг хүмүүсийн хувьд ч гэсэн би Солонгос улсыг төлөөлөн сууж буй элчин сайд гэдэг утгаараа бусад маань миний үгийг их сонсдог болов уу гэж найдаж байна. Бас тийм байгаасай ч гэж хүсэж байна. Гэхдээ үнэн хэрэгтээ ямар байдгийг би сайн мэдэхгүй юм л да. Монголчууд бол цагийг алтгаж хэлдэг. Солонгосчууд бол цагийг мөнгө гэж ярьдаг. Тэгэхээр ер нь та цаг хэр байдаг юм бэ? Миний өөрийн цаг үнэтэй чухал байдгийн адил бусад хүмүүсийн цагч гэсэн үн цэнтэй чухал гэж боддог. Тиймээс хүнтэй цаг товолсон уулзалт байх юм бол би үргэлж 5 минутын өмнө очисан байхыг хичээдэг. Мэдээж эсрэгээр бусад хүмүүс ч гэсэн миний цагийг тэгж үнэлж өхийг хүсдэг. Тийм ч байдаг.
있습니다. 그래서 цаг товлцоход түүнийг барьж чаддгүй хүмүүсийн хувьд бол би их дург үлдээ. Урдчлан хэлж ярихгүй. Цагаас хоцорсон хүнийг би нэг удаан хүлээдэггүй. 저는 오래 기다리지는 않습니다. 암질 гэж таныхаар юу вэ? Та ер нь хэр амжилттай яваа хүн бэ? Кэсэё чо. Харин ээ. Би амжилт гэдэг зүйлийн талаар ингэж бодож байгаагүй юм байна. Харин өөрийн амьдралдаа хэр сэтгэл ханамжтай байгаа талаараа хэл гэвэл би 100개 중에서 한 70%-70% тайл байна гэж хэлмээр байна. Яагаад гэж асуувал цаашид 30%-ийг нь өшөө дүүр гэж явах хэрэгтэй юм биш үү гэсэн бодол төрж байна. Тиймээс өөрийн тэр үлдсэн 30%-ийн амьдралаа би өөрөө дүүргээд явж байна гэсэн бодлоор амьдрал. Миний өнгөрүүлж буй цаг хугацаа маань тэр хэмжээгээр үнцэнтэй болно гэж боддог болохоор 7 харьцах 3 гэсэн байдлаар өөрийн амьдралдаа сэтгэл ханамжтай байна. Эцсийн байдлаар миний амьдрал хэр амжилттай байна вэ гэдгийг дүгнэж хэлхийн тулд дахиад тодорхой хэмжээний цаг хугацаа өнгөрсний дараа дүгнэх хэрэгтэй болов уу даа гэж бодож байна. Та амлсанда хүрдэг үү? Түрүүн бие хэлсэнчлэн цаг барих гэдэг бол нэг төрлийн амлалт учраас түүнийг биелүүлэх гэж хичээдэг. Ажил албатайгаа холбоотой ямар нэгэн зүйлийн амлалт өгсөн бол түүнийг биелүүлэх гэж хичээдэг. Хүн хоорондын харилцаанд хамгийн чухал зүйл бол итгэл найдвар байдаг. Хоорондоо амлалтаа хэр биелүүлж байна вэ гэдгээс хамааран итгэл найдвар гэж зүйлч үүсч байдаг. Үүнийг жаахан томруулж харах юм бол нийгэмд ёс суртахуун тогтохын тулд ч гэсэн нийгмийг бүрдүүлэгч хүмүүс хоорондын итгэл найдвар сайн байх ёстой гэж боддог. Ер нь би амлалт гэдэг маань тэр итгэл гэдэг зүйлийг буй болгохч хүчин зүйлээ гэж боддог болохоор би өөрөө амлсан зүйлээ биелүүлэх гэж хичээдэг. Бусад хүмүүсээс ч гэсэн тийм байхыг шаарддаг. Жишээ нь би хүүхдүүдтэйч гэсэн байн хэлдэг зүйл бол хүнээс имэйл хүлээн авсан бол заавал хариу бичиж бай гэдэг зүйл л дээ. Хэрв хариу явуулахгүй бол явуулсан хүн нь тухайн хүн явуулсан имэйлийг нь унссан эсэхийг ч мэдэхгүй үргэлж хүлээлтийн байдалтай байна шүү дээ. Тиймээс хүлээн авлаа гэсэн тийм хариугч болов явуулж бай. Хэрв тэр дор нь асуусан зүйлд нь хариулт өгч чадахгүй бол ингээд судалж байна. Аль эсвэл арга хэмжээ авч байна гэх мэтэр хариулт явуулж байх хэрэгтэй шүү дээ. Тийм байдлаар харилцсан бие биенээ хүндэтгсэн харилцаа амлалтаа биелүүлж буй байдал зэрэг нь өөрөө эргээд бусдын итгэлийг хүлээх гол хүчин зүйл болдгоо гэж боддог. Таныг өөрийгөө нэг үгээр өөрийгөө тодорхойлооч гэвэл та юу гэж тодорхойлголоо? Энэ асуулт бас л их хэцүү асуултын нэг байна. Заавал нэг үгээр илэрхийл гэвэл би бол уусун байна. Та уусун гэдэг өөрийнхөө нэрээр нэг үгээр өөрийгөө тодорхойлоо л да. Таны нэр бас их сонирхол татж байна. Солонгос хүмүүсийн нэр маань голцоо 3 үеттэй байгаад байдаг. Таны нэр болохоор 2 үеттэй байна. Дээрээс нь манай Монголын үзэгчид та нэрээ тайлбарлаж хэлвэл юу гэсэн утгатай үг болох вэ? Дээрээс нь таны нэрийг хэн өгсөн бэ? Миний нэрийг манай аав мань өгсөн л дөө. Солонгост нэр өгөх нийтлэг нэг шинж байдаг л да. Ахтуус, нэг айлын хүүхдүүд нэрний хувьд ижил төстэй нэг утгыг агуулсан байдаг.
Мөн солонгос хүмүүсийн нэр дээлэнх нь хоёр үетэй байдаг боловч миний нэр нэг үеттэй л дээ. Бас би болон манай дүү хоёрын нэрний ижил төстэй байдлыг ханц утганаас нь мэдэж болно. Солонгос хүмүүсийн нэр бүгдэл ханц утгатай байдаг. Манай дүүгийн нэрний ханц ба миний нэрний ханц утга бас л ижил төстэй л дээ. Нам мүг гэдэг ижил ханц орсон байдаг. Эндээс одоо миний дүү болон бид хоёрын ямар холбоотой вэ гэдг нь харагдаж байх жишээтэй. Би ч гэсэн ааваасаа асууж байсан юм байна. Та яагаад миний нэрийг зүгээр энгийн хоёр үеттэй биш ганц үеттэйгээр өгсөн бэ гэж. Миний нэрийг бусад хүмүүс дуудах учраас уулын эвтэйхэн амархан байх ёстой юм шүү. Гэтэл миний нэрийг дуудахад хүмүүст хэцүү байдаг юм шиг байна. Тэр тусмаа сургуулийн маань охтуудад миний нэрийг дуудахад жаахан хүндрэлтэй байдаг юм уу гэж бодлоо. Гэтэл аав маань хэлэхдээ онцгийн утга учир байгаагүй. Яхуу тухайн үедээ тэгээд л өгчихсэн юм гэжвлээ. Тэгээд аав маань тоглоом шоглоомор хэлэхдээ хүүхдүүд шалгалт өгөхдөө овг нэрэн бичих гэж гурван үе бичих шаардлагатай байдаг. Гэтэл чи хоёр үе л бичихэд болон шүү дээ. Тиймээс бусад хүүхдүүдийг бодвол шалгалт өгөхдөө арай цаг хожих юм биш үү гэж хэлээд инээж байсан юм даа. Гэхдээ миний хувьд нэг үетэй нэр жаахан дуудахад хүндрэлтэй юм шиг санагддаг. Ер нь хүний нэр гэдэг болохоор би өөрөө өөрийгөө дуудах биш, бусад хүмүүс намайг нэрлэн дууддаг учраас ганц үетэй нэр бусад хүмүүс намайг дуудахад тийм ч аятайхан биш юм шиг санагддаг. Тиймээс би өөрийнхөө хүүхдүүдэд болохоор энгийн байдлаар хоёр үетэй нэр өгсөн л дөө. Та бусдтай ярилцаад сууж байхдаа нэг үл их ярддаг уу, их сонсдог уу? Үнэнтэй би эх нэртэй хамгийн их загнуулдаг нэг зүйл бол намайг ам хуура байдгүй гэдэг л дээ. Би өөрөө мэдэрдэггүй юм шиг байгаа юм. Гэхдээ эхнэрийн маань хэлснээр бол би их ярих дуртай хүн гэдэг. Тантай уулзаж учирч байсан олон хүмүүсээс таны та ажлын шаардлагаар одоо Монголд ганцхан элчин сайт хийж байгаагүй, бас өөр бусад олон орнд элчин сайт хийжсэн. Тэгэхээр олон хүмүүстэй уулзаж очиж явж байсан багтай. Энэ олон уулзаж очиж байсан хүмүүсээс хамгийн алдартай нь ямар хүн байсан бэ? Ямар ч байсан хамгийн ихэнд санаанд бууж байгаа хүн бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Панги Мун юм. Гэхдээ тэр хүн бол урд нь манай гадаа тэргийн яамд хамт ажиллаж байсан хүн шүү дээ. Би нэгдсэн үндэсний байгууллагын дарга болохоос өмнө уулзаж байсан л да. Манай Солонгос улсын гадаа тэргийн яамны дэд сайд болон сайдын албан тушаалыг хашиж байсан шүү дээ. Тэр үед нь хамт нэг байгууллагад ажиллаж байлаа. Би тэр хүнийг нэгдсэн үндэсний байгууллагын дарга гэдэг байдлаар нь уулзаж байсан юм биш. Түүний дараа Монгол дээд элбэгдэрж ерөнхийлөгч болон энх болд улсын их хурлын дарга гэх мэт хүмүүстэй би ажлын шаардлагаар мэдээж байнга биш гэсэн хаяа уулзаж байгаа. Солонгост байхдаа ч гэсэн Пакинхэ ерөнхийлөгчтэй ч гэсэн ялгаагүй уулзаж ил байсан. Эдгээр хүмүүс миний уулзаж байсан хамгийн алдартай хүмүүс юм болов уу гэж бодож байна. Бас эсэргээр олон нийтэд нэр хүндтэй танигдсан одуудч гэсэн их шүү дээ. Жишээ нь K-pop-ийн дуучид одуудч гэх юм уу? Гэтэл харамсалтай нь одоо болтол би тэр тал руу ер нь уулзаж явж байсан тохиолдол байхгүй юм шиг байна. Дараа нь та бас надтай уулзаж байна. Тэгвэл дараа нь би хин нэг надаас ингэж асуувал таны нэрийг заавал хэлнэ. Танд хандаад нэг хүн их чухал нууцаа ярьж л дээ. Тэр нууцыг та хэр удаа хадгалах уу? Хэр хадгалж чадах уу? Хин нэгэн хүний хэлсэн үгийг би өөр нэгэн хүнд хэлэхдээ яг тэр чигээр нь дамжуулах боломжгүй юм.
Тиймээс аль болох бусдын хэлсэн үгийг өөр хэн нэгэнд дамжуулан хэлэхээс зайлс сэтгэлтэй. Дахин хэлэхэд хэрв хэн нэгэн хүн надад нууцаан дийлгвэл би тэр нууцыг өөр хэн нэгэнд хэлдэггүй. Уучлаарай. Салы хайртай гэдэг гурван үг байна. Энэ үгний алиг нэлхэд танд хамгийн хэцүү вэ? Заавал энэ гурвын нэгийг нь сонгох хэрэгтэй гэвэл салы гэдэг үгийг хэлэхэд хамгийн хэцүү болов уу гэж бодож байна. Хүмүүс хоорондын уучрал гэдэг бол маш сайхан хувь тавилангийн төргөөр уулздаг шүү дээ. Гэтэл тэр салы гэдэг үг бол тэр сайхан уучралыг дуусгахнаа гэсэн үг юм биш үү? Хэрв хоёр хүн хоорондын харилцаа тогтмол үргэлжилнэ гэвэл тэдгээр уучлаарай, хайртай гэх мэтийн үгсийгч бас үргэлж хэлэх бололцоотой шүү дээ. Харин салы гэдэг үгийг хэлсний дараа бол тэр хайртай, уучлаарай гэдэг үгийг хэлж чадахгүй төхөрнө. Тиймээс тэр үгнүүдэд салы гэдэг үг нь хэлэхэд хамгийн хэцүү болов уу гэж бодож байна. Солонгос улсад олон сайхан баяр байна л да. Ямар баяр байна вэ гэхээр цагаан сар байна, тусгаар тогтнолын баяр, улс төнхсний баяр, ургацын баяр гэдэг олон сайхан баяр байна. Энэ баяраас таны хувьд хамгийн чухал баяр нь ямар баяр вэ? Дөнгөж сая таны хэлснээр үндэсний цагаан сарын баяр байна. За мөн үүний зэрэгцээ улсын хэмжээнд тэмдэглэн өнгөрүүлдэг дөрвөн том баяр байдаг л да. 3 сарын 1-ний үндэсний тусгаар тогтнолын хөдөлгөөн өрнсөн баяр, за мөн үндсэн хууль батлагдсан ойн өдөр 8-р сарын 15-нд болдог тусгаар тогтнолын баярын өдөр, за мөн 10-р сарын 3-нд болдог манай анхны төрт улс үүссэн баярын өдөр гэж байдаг. Гэхдээ би хувьдаа хамгийн дуртай баяр бол цагаан сар юм. Яагаад гэхлээр шинэ он гарч байгаа шүү дээ. Солонгос улсад эхлэл гэдэг бол ажлын тал юм гэдэг үг байдаг. Мэдээж шинэ оны эхлэл сайхан байвал тэр жилдээ сайн сайхан байна гэж билэгддэг шүү дээ. За бас цагаан сар болоод шинэ жил гарахаар хүн болгоно л хувьдаа тодорхой амлалтууд өгдөг шүү дээ. За жишээ нь тамхи татхаа болно, за мөн турна, дасгал хөдөлгөөн хийнэ гэх мэт. Гэхдээ тэдгээр амлалтууд удаан үргэлжилж чаддгүй ч гэсэн хүн амьдралдаа нэг ч удаа болов өөртөө тийм амлалтуудыг өгч байгаа нь чухал юм шүү дээ. Та уурлагаараа яадаг вэ? Би уурал бол өөрийн дууны өнгө дуугаа жахан багсагдаг, доошлуулдаг гэхүүтэй. Ер нь энгийн үед бол миний дуу жаахан чанга талтай хүнэлтэй. Харин уурлахаараа ихэнх үедээ дууны өнгө маань жаахан доогуур өнгөтэй болдог юм шиг байгаа юм. Бас би түрүүнд хэлж байсан бусдыг уурлахаар хэрхэн дууддаг талаар тийм байдлаар бас илэрдэг. Тэгээд гэвч заримдаа эцтэй хүрээд ууран төвчихгүй чанга дуугарах үеч бас гарна. Үнэндээ нэг удаа тэгээд чангаар дуугарвал дараа нь би өөрөө өөрийгөө их шүүмжлэх үе гардаг л та. Одоо Монголд ирээд бараг жил боллоо, одоо дуудахгүй жил боллоо. Монголд ирээд хамгийн уур урсан зүйл юу вэ? Хараад. Би Монгол дээрээ төдийлө утаагүй байна л та. Одоо 6 сар гаруй л болж байна. Тиймээс тэр хугацаанд онцгийн уурлуусан зүйл гарсангүй. Харин хин нэгэн хүн манай элчин сайдын яамны тухай ямар нэгэн нотлох баримтгүй худлаа гүтгэж шүүмжилсэн тохиолдол гарч байсан тэр үед
жаахан уурлаж байсан санагдаж байна. Бас би хэн нэгэн хүн ялангуяа Монголд амьдарч буй хэн нэгэн хүн Монголын талаар таагүй үг хэлэх муу болоход би их уурхурдэг. Үнэндээ би өөрөө яг одоо Монголд ажиллаж амьдарч байна шүү дээ. Энд амьдарч байгаа бусад хүмүүс ч ялгаагүй шүү дээ. Миний амьдралын нэг хэсэг энд өнгөрч байна. Монгол гэдэг бол миний амьдралын нэгэн хэсэг шүү дээ. Гэтэл хэн нэгэн Монголын тухай муулна гэдэг бол миний амьдралыг муулж, шүүмжилж байгаатай ялгаагүй ойлголт. Энд амьдарч буй бусад хүмүүсийн хувьд ч гэсэн ялгаагүй шүү дээ. Миний амьдралын нэгэн хэсэг энд өнгөрч байна. Монгол гэдэг бол миний амьдралын нэгэн хэсэг шүү дээ. Гэтэл хэн нэгэн Монголыг муулна гэдэг бол миний амьдралыг муулж, шүүмжилж байгаатай ялгаагүй ойлголт. Энд амьдарч буй бусад хүмүүсийн хувьд ч гэсэн ялгаагүй. Өөрсдөө энэ улсад амьдарч байж, энэ улсыг муулна гэдэг нь өөрөө өөрийнхөө амьдралын нэгэн хэсгийг арчин хайж байгаатай ялгаагүй зүйл л дээ. Би болон бид ирээд амьдарч байгаа энэ Монгол улсын тухай үргэлж сайн сайхныг ярьж, сайхан талуудыг нь харах гэж хичээж байдаг да. Тэгвэл таны ойр дотны хэн нэгэн хүн маш ихээр уурлаад бачимчийг бол та тэр хүнийг тайвшруулж чадах уу? Хэрв тайвшруулж чадвал ямар арга хэрэглэх вэ? Хэр би өөрийгөө тавиад бодох юм бол би их уурлаж байх үед бусдын үг надад сонсогддог юм. Бусад хүмүүс ялгаагүй уурлаж байхдаа тийм байдалтай байдаг болов уу гэж бодож байна. Тиймээс бусад хүмүүс их уурлаж байхад нь зүгээр л түр орхих хэрэгтэй гэж бодож байна. Таны хамгийн дургүй үг ямар үг вэ? Би ямар нэгэн сөрөг үгэнд их дургүй л дээ. Ямар нэгэн зүйлийг болохгүй, за мөн бүтэхгүй, за бас чадахгүй гэсэн сөрөг үгэнд их дургүй байдаг. Хүн болгон хүүхэд байхдаа өөрийнхөө ирээдүг төсөөж мөрөөдөж байдаг л та. Одоо та ер нь эргээд харахад тэр баг багтаа мөрөөдөж байсан мөрөөдөл чинь одоо ер нь хийх бийсэн байх юм. Би түрүүнд ярианд зогс дурдж байсанчлан би дунд сургуульд байхдаа анх өөрийнхөө ирээдүйн амьдралын талаар бодож байсан юм шиг байна. Тэгээд энэ мэргэжлийг сонгох дож гэсэн зүгээр энгийн байдлаар их сургуульд орсны дараа үндсэн ангиа сонгохдоо сонгож байсан. Тэгээд энэ мэргэжлэр төгссөн болохоор энэ ажлыг сонгосон баг. Ингээд бодохоор энэ ажил мэргэжил бол миний багада мөрөөдөж байсан зүйл мөн эсхийг нь хэлж мэдэхгүй юм. Харин манай аав ээж хоёр намайг өмгөөлөгч болвол яасан бэ гэж хэлж байсан. Яагаад гэхлээр манай өвөө маань өмгөөлөгч байсан юм. Тийм болохоор аав ээж хоёр маань намайг өвөөгийнхөө орыг залгаад уйлж өмгөөлөгч болоосоо гэж бодож байсан юм шиг байгаа юм. Тэгтээ заавал өмгөөлөгч болох ёстой гэж надад тулгаж байсан зүйл бол байхгүй л дээ. Энэ ажил мэрэгжил бол би өөрөө сонгосон мэрэгжил. Гэхдээ энэ мэрэгжил миний багада мөрөөдөж байсан тэр ажил мэрэгжил биш байсан нь бол баттай болов. Таны хамгийн сайн мэддэг гадаад хэл ямар хэл вэ? Монгол улс бол миний 6 дахь удаагийн гадаадд ажилласан томлолт юм л да. Урд Америкийн нэгдсэн улсад 2 удаа томилогдсон ажиллаж байсан. Канад улсад 1 удаа, түүний дараа Энэтхэг ба Индонез улсуудад тус бүр 1 удаа томилогдсон ажиллаж байлаа. Тэгэд удахгүй миний ажлын амьдарч байсан улсад бүгд л англи хэлийг хэрэглэдэг улсууд байсан болохоор өөр бусад гадаад хэлийг сурах боломж нь надад олдоггүй л дээ. Монгол хэл хэр сурж байна та? Би үнэндээ бол Монголд ирэх болоод
Монгол хэлний давтлаг хүртэл авч сурч байла. Тэгээд дүрм их сурч байсан боловч Монголд ирээд харахад дүрм гэхээс илүү яриа их чухал байжээ гэдгийг ойлгосон л тоо. Тэгээд одоо би Монгол кирилл үсэг бүгдийг нь цээжэр мэднэ. Гэтэл унших дуудлага нь үнэхээр хэцүү юм билээ. Тэгээд л би тэр Монгол хэлний дуудлагын хүнд хэцүү байдлыг нь давн туулж чадахгүй бууж өгсөн дөө. Таны гаргаж байгаа шийдвэр таны шийдвэр. Аа нөгөө энэ шийдвэрийг гаргахад таны бас ойр дотны хин нэг нөлөөлөх үү? Би бусдын нөлөөг их авдаг. Би бас хэлж байсан та өөрөө ойр тойрны хүмүүс ихээ санаа бодлыг их сонсдог талдаа гэж. Яг гэхээр би өөрөө ганцаараа шийдсэн шийдвэр хэр зүв бэ гэдэгт эргэлзэхгүй бас гардаг. Тэр үедээ би бусад хүмүүсээс их асууж сандыг нь сонсох тохиолдол ээлбэг байдаг. Тиймээс миний шийдэж байгаа шийдвэрүүд бол би өөрөө ганцаараа шийдсэн шийдвэр биш. Ихэнх тохиолдолд ойр тойрны хүмүүстэйгээ ярилцаж хэлэлцэх байдлаар гаргасан шийдвэрүүд их байдаг. Таны хамгийн их айдаг зүйл юу вэ? За одоо ер нь миний ойр тойрны хүмүүсийн маань талаарх үнэлэлт дүгнэлт юм болов уу да. Би өөрөө бусад хүмүүс миний талаар таагүй сэтгэгдэлтэй сөрөг бодолтой байхад их эмзэглдэг. Тийм учраас миний хайдаг зүйл бол бусад хүмүүс намайг таагүй байдлаар ярих дүгнэх байхаа гэж бодож байна. Таны хамгийн их бахархдаг зүйл юу вэ? Миний хамгийн их бахархдаг зүйл бол миний хүүхдүүд болон гэр бүл маань юм. Үнэнтэй би сая энэ асуултанд дотроо түр гацлаа. Уул нь хүүхдүүд маань юм а гэж хэлэх гэж байгаад үүнийг үзээд эхнэр маань гомдох болов уу гэж бодоод маш хурдан сольж гэр бүл гэж хэллээ лээ. Тэр чинээгээр хүүхдүүд маань надад хамгийн чухал зүйлүүдийн нэг ээ гэж би боддог. Би маш их харамсаж явдаг зүйлүүдийн маань нэг бол хүүхдүүдийнхээ өсөж төрнөж байх үед нь тэдэнтэйгээ зугаатай сайхан цагуудыг хамтдаа их өнгөрүүлж чадаагүй явдал та. Түүнтэй одоо болтол их харамсаж явдаг юм. Хэрвээ би цаг хугацааг ухрааж чаддагсан бол би бусад зүйлүүдээс илүү буцаж очиод хүүхдүүдтэйгээ хамтдаа цаг хугацааг хөгжилтэй сайхан өнгөрөх юм саа гэж их боддог юм. Ажлын шаардлагаар та дэлхийн олон улс орон улсуудад очиж байсан байх л та. Ер нь та дэлхийн хэдэн оронд очиж үзсэн бэ? Би түрүү танд хэлсэнчлэн Монгол бол миний томилолтоор ажиллаж буй 6 дахь улс. Үүнээс гадна ажлын шугамар, за мөн хувийн амралт аяллаар гэд бодох юм бол 30-аас 30-40 гээд тэрэн гоо басна. Тийм ээ, 30-аас 40 оронд очиж үзэж байсан юм шиг байна. Та яг энэ цаг мөчөд хүнд хамгийн ихээр баярлаа гэж хэлмээр. Заавал нэг хүн сонгох хэрэгтэй гэж юу? Заавал нэг хүн гэвэл тэгвэл миний гэргийн болов уу гэж бодож байна. Яагаад гэвэл эрэгтэй хүн сэтгэлийн хөөрлөө хамаагүй ил болгож болохгүй гэсэн тийм үзлэр хүмүүцсэн болохоор би эхнэртэй хайртай мөн уучлаарай гэх мэт үгнүүдийг бараг хэлж байгаагүй юм байна. Бас ажлын шаардлагаар хүүхдүүдээ өсгөх ажилд нь ч нэг их гар би оролцож чадаагүй.
Ингээд бодглохоор энэ бүх зүйлүүд маань эхнэрийн минь нуруун дээр л байсан. Тиймээс яг энэ цаг мөчид би эхнэртэй л баярлаа, уучлаарай гэсэн энэ сэтгэлээ илэрхийлмээр санагдлаа. Гэр бүлээс гадуур харцаа ер нь таа юу гэж боддгоо? Би гэдэг хүн чинь 24 цагийн ихэнхийг л гэрээсээ гадуур өнгөрөөдөг хүн шүү дээ. Гэртээ байх цаг хугацаанаас унтаж байх үеийг маань хасах юм бол задаа бараг гэртээ нүд нээлттэй байх хугацаа туйлын бага байх болов уу? Тэгэхээр тэр чинээгээр би гэрээсээ гадаа хамаг цагаа өнгөрөөдөг учраас бусад хүмүүстэй харилцах харилцааг их чухалчиж үздэг л дээ. Тиймээс тэр харилцаа холбоог энэ асуулт маань ийм утгатай байсан юм уу? Араар тавих, их нэрийн хуурах. Үгүй тэгвэл энэ маань энэ чинь олон хүний сэтгэлийг шархлуулсан зүйлээ гэж би боддог. Ер нь яаж ч бодсон муха зүйл л дээ. Гэр бүлийнхнийг их шархлуулна. Мөн бусад хүмүүсийн сэтгэл зүрхийг ч ихсэн их шархлуулдаг зүйлээ гэж би боддог. Тэгэхээр энэ араар тавих, эхнэрээ хуурах гэдэг маань бол их таагүй зүйл л дээ. Түрүүнээс хойш одоо арх гэдэг үг бол нэлээ орж ирлээ л дээ. Солонгост хүмүүст байдаг да арх уух чадвар гэдэг. Та ер нь хитэн шил сүүжнээр гарч чаддаг бай. За би танд түрүү хэлж байсан да. 7 хоногийн бараг 6 өдөр нь ямар нэг байдлаар хүмүүстэй арх уух хэрэг гардгаа гэж. Гэхдээ хэрв тийм их хэмжээтэй уудаг бол гүн чи миний ажил төрөл маань хэвэн явахгүй шүү дээ. Гэхдээ яг сэтгэл санаа сайхан болох төвшөнд он гэвэл манай сөөжүү. Сөөжүүг бол нэг шил орчмыг л уудаг гэж бодож байна. Хамгийн их уухдаа шүү дээ. Би ер нь арих их сайн даадаг хүн бол биш зүгээр л. Найз нөхөдтэйгээ уулзаад яриад суух. Тэр уур амьсгал их дуртай гэх үү? Та ер нь хэр азтай хүн бэ? Өнөөдрийг хүртэл амьдарч ирсэн амьдралаа бодоод үзвэл би үнэхээр их азтай хүн гэж бодогддөг юм. Би нэг сонирхолтой зүйл ярьж өгье л дөө. Би ямар их азтай хүн бэ гэхлээр. Намайг Солонгос улсын дипломат албанд орох шалгалтыг өгөхөд 1-р шат, 2-р шат, 3-р шат гэж байдаг байсан. 1-р шат нь бичгийн шалгалт, 2-р шат нь эссе бичих, 3-р шат нь ярилцлага өгөх байдаг байлаа. Тэгээд би 1-р шатны шалгалтын оноогоо хэд авсан болоо гэд шалгаж үзсэн чинь ганцхан асуултаар тэнцсэн байсан. Гол нь би яагаад азтай вэ гэж байна вэ гэхлээр англи хэлний асуултанд дунд нэг үгний утгыг асуусан асуулт байсан юм. Гэтэл яг тэр үгийг би шалгалт өгөхөглөө харж цээжилж байсан. Үнэн дээр би тэр үгний утгыг мэдэхгүй байсан. Гэтэл зүгээр аз таарч шалгалт өгөхөглөө харж байсан үг шалгалтанд орж ирж байлаа. Хэрвээ би тэр асуултыг зөв хариулж чадаагүй бол 1-р шатанда унах байсан шүү дээ. Мэдээж 1-р шатанда тэнцээгүй бол дараагийн шатны шалгалтанда орж чадахгүй шүү дээ. Энэ бол зөвхөн би ямар их азтай хүн бэ гэдгийг харуулж буй нэг жишээ болгож ярьж байгаа юм л да.
Тэгээд өнөөдрийг хүртэл амьдарч ирсэн бүхий л зүйлүүдээ эргээд харахад эхтээд сургуульд орох, ажилд орох, хорим хийсэн байдал гээд ер нь миний бүхий л зүйлүүдэд туулж ирсэн амьдралд минь надад их аз тохиож байсан мэт санагддаг. Цаг хугацааны машин байна гэж хойло бодъё л доо. Та энэ цаг хугацааны машин суугаад хааша хідэн он руу явах вэ? Хэрв тийм боломж байвал би 1962 он руу явмаар байна. Миний төрсэн он л доо. Өөрийнхөө туулж ирсэн амьдралаа эргээд харахаар бас жаахан харамсах. Арай илүү сайн хийж чадах байсан мэт сэтгэгдэл төрөх үед байдаг л да. Тэр үед өшөө илүү сайн хийж чадах байсан шүү дээ. Тэр үед тэгж байсан маань жаахан харамсалтай ч юм уу да гэх мэт бодол төрдөг. Хэрвээ би дахиад өөрийнхөө энэ амьдралаар амьдрнаа гэвэл арай илүү арай өөрөөр амьдрах болов уу гэж бодож байна. Тийм болохоор 1962 оны буюу миний төрсөн тэр он руу эргэж очих хүсэлтэй байна. Тэгвэл одооныхоос илүү сайхан амьдралаар амьдарч чадах байсан болов уу гэж бодож байна. Та одоогийн хийж байгаа ажилдаа өөрөө өөрөө дүн тавивал ямар дүн тавих вэ? 70% гэж бодож байна. Сая бас би төстэй зүйлийг ярьж байсан санагдаж байна л да. Одоогийн миний энэ төвшнөөс илүү цаашид ихийг хийж бүтээж явах нь илүү чухлаа гэж боддог учраас 30% орчим нь би цаашид дүүр гэж ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Заавал 70-30 гэдэг энэ тоон чухал биш. Би өөрөө цаашид тэр чинээгээр хийх дүүр гэх ажил их байна гэдэг утгаар нь хэлж байгаа юм л да. Мөнгө гэж танихаар юу вэ? Ер нь бол хүмүүсийн хоорондын харилцааг зөөлөн болгодог зүйл юм болов уу? Жишээ нь найзуудтайгаа уулзаад ууж сумаар санагдсан үедээ тэгээд суух бололцоог бүрдүүлж өгдөг тэр зүйл. Ер нь мөнгө гэдэг зүйл нь бидний амьдралд хамгийн чухал зүйлүүдийн нэг гэдэг нь бол ойлгомжтой. Гэвч мөнгө гэдэг зүйл хэрх олох нь чухал бус, харин хэрхэн яаж үрж байгаа нь илүү чухал юм уу гэж боддог. Таны төрөвчөнд одоо яг хэдэн дөрөг байна? Харин ээ. Одоо ямар ч байсан харах хэрэгтэй байх. Ер нь бол би бэлэн мөнгө нэг их авчивдаг үл дээ. Өнөөдөр харин нилээд их байна шүү. Нэрээ би уржигдар нэг ажилтантайгаа хамт одоо санаж байна. Нэг ажилтантайгаа хамт гольф тоглосон юм л да. Тийм. Тэр үед бэлэн мөнгө хэрэгтэй гээд авч байсан юм байна. Уулын би бэлэн мөнгө тэгж нэг ихийг авч явдгүй боловч өнөөдөр харин тохиолдлоор ингэж таарах шиг боллоо. Хайр гэж танихаар юу вэ? Ер нь бол хайр гэдэг бол хүн болон хүн хоорондын харилцааг элбэг дүүрэн болгодог зүйл. Тэгвэл амьдрал гэж танихаар юу вэ? Амьдрал гэдэг бол одоо надад өгөгдсөн энэ цаг хугацаа юм болоо да. Энэ хүний хорвоод та хэрвээ хүн болж төрөөгүй бол ямар мал амьтан бол төрөхсөн бол? Харин л те. Би ямар амьтан болох байсан болоо? Би хувьдаа ноход их дуртай л да. Багдаач бас гөлөгтэй жиж байла. Нохо гэдэг бол эцнийхээ хайрыг их татдаг тийм амьтан болохоор тийм төрөлдөл төрөх юм болов уу та гэж бодож байна. Энэ жил хоёр улсын хооронд найрамд тардалт тосны 25 жилийн ойн баяр болж байгаагаа. Тэгэхээр хоёр улсын хоорондох найрамд тарилцаа маань яг өнөөгийн төв шин ямар байна вэ? Цаашдын хитийн зорилго нь
юу вэ нү таны хаа? Одоогийн нөхцөл байдлаас Монгол улсын эдийн засаг өшөө илүү хөгжиж дээшлэх хэрэгэр мэдээж Солонгосын олон арван компаниуд Монголд хөрөнгө оруулалт хийх болно. Ийм байдлаар хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжих хэрэгэр жирийн ард иргэдийн хоорондын харилцаач гэсэн дагаад өргөжих болон шүү дээ. Энэ гэх юм бол одооныхоос илүү хоёр улсын иргэд хоорондоо бие биенээ илүү сайн мэддэг болно. Илүү сайн дотно болно гэж бодож байна. Ямар ч байсан цаашид харилцаа маань илүү их өргөжин тэлж дотно болно гэж боддог. Бас би өөрөө энэ чухал үед элчин сайдаар ажиллаж байгаадаа баяртай байна. Энэ хугацаанд би хийж чадах бүх зүйлүүдээ бас хийхийг хүсэж байна. Хамгийн сүүлийн асуулт. Танд одоо яг ямар сэтгэл төрж байна? Би энэ NGL радио телевизийн 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэгт оролцоод маш олон зүйлүүдийг ярилцлаа. Одоо мэдээж яг энэ цаг мөчид их сэтгэл ханамжтай байна. Үнэн дээр би өнөөдөр их хүртэл амьдрахдаа өөрөө өөртөө асуулт тавьж өөрийгөө ингэж эргэж харах боломж хийгээд тохиолдол байгаагүй юм шиг байна. Харин энэ нэвтрүүлэгт орсноор өөрөө өөрийгөө дахин нэг харж дүгнэх сайхан боломж олдлоо гэж бодож байна. Манай солонгосчууд тэгж ярьдаг л да. Чушин буюу анхныхаа тэр сэтгэл бодол руугаа буцах гэж. Өнөөдөр миний багийн амьдралын талаар ярьлаа. Бас миний гэр бүлийн талаар, ажил, мэрэгжил, ойр тойрны хүмүүс, найз нөхдийн маань талаарх яриач гэсэн гарлаа. Би өөрийгөө маш олон талаараа эргэж харах бололцоо олдлоо гэж бодож байна. Ингэж надад өөрийгөө эргэн харах энэ бололцоог олгосон танай хамт олонд маш их баярлалаа. Би олон жилийн дараач гэсэн энэ нэвтрүүлгийг дахин сонсох боломжтой гэж сонссон л доо. Тэгээд бодохоор өнөөдрийн өөрийнхөө энэ яриаг би олон жилийн дараа дахин сонсох үе ирэх болно. Тухайн үед би эргээд энэ өөрийнхөө яриаг сонсох үед ямар байдалтай байх болоо? Уу ер нь ямар сэтгэл төрөх болоо гэж бодохоор надад маш их сонирхолтой санагдаж байна. Дахин ийм боломж олгосон танай хамт олонд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Иран кивэрэл жүшиндэ дээсо жага жиншимуру камзаилдримида. Ингээд нүр их ажлын хажуугаар зав гаргаж студид нөхөлсөн гэж нэвтрүүлэгт мөн оролцсон танд маш их баярлалаа. Ингээд таны цаашдын ажил амьдралд өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөё. За баярлалаа. 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэг маар ийгөө өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Бүгд Найрамд Солонгос улсаас Монгол улсаас байгаа онц бөгөөд бүрэн эрх элчин сайд уусан хөрөлцөн гэж оролцлоо. Та бүхэнтэйгээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Түр баяртай.